Ажиглалтын тэмдэглэл, захим технологи. Бид хүүхдийн хөгжлийн ажиглалтыг тухай бүр гараар бичиж тэмдэглэдэг байсан. Техник, технологи эрчимтэй хөгжиж байгаа энэ үед өөрсдийн ажилдаа өөрчлөлт шинэчлэлт хийж, Google Keep application ашиглан хүүхдийн ажиглалтыг захимаар хөтлөн туршин хэрэгжүүлж байна. Энэхүү application ыг ашиглахад хялбар бөгөөд олон давуу талтай. Мэдээлэл хадгалах, хуваалцахад хялбар болж, цаг хэмнэнэ. Гар утас болон компьютер дээр ашиглах боломжтой. Мэдээллийн нууц багш болон эцэг эхийн хүрээнд л хадгалагдана. Багш, эцэг эхийн хоорондын итгэлцэл бий болно. Хүүхдийн зан төлөв, хөгжлийн ахиц илүү бодиттой харагдана. Асуудлыг эрт илрүүлж шийдвэрлэх боломжтой зэрэг олон давуу талуудтай. Багш хүүхдийг ангид ажигласан ажиглалтаа эцэг эх, асран хамгаалагчдын захим шууданд илгээхэд эцэг эх, асран хамгаалагч түүнийг хүлээн авч, гэртээ ажиглагдсан ахицыг багшийн захим шууданд хариу болгон илгээж байгаа нь хүүхдийн хөгжилд эцэг эх, асран хамгаалагчдын оролцоо илүү бодиттой болж, багш, эцэг эх, асран хамгаалагчдын хамтын ажиллагаа сайжирч байна.